otro drama se arreglaron. Аа, надад хэлчихв. Чи тэгээд баг. Мхм. За, энийг аваад унаглаа. Орондоо орлоо. Адан уу. Маглаа энэ тахаа хэлээрэ. Гөр юу хийх юм бол. Миний амьд шигтэй юу? За, тэр нам одоо би баригдчихв уу залуусаа? Баригдчихв. Баригдчихв бүгдээрээ. Чөөр баригдчих тарах. Эн дээр гараад шууд баригдчихв гэж байна. Энэ гараад удаан амж яна гээд. Бүгдээрээ энэ дээр бол гэрэнийг үдэх байгаа. Гаргууд нь шууд удаан дараалаад. За тийг ярьсан. Оо, орон дээр уучлаа. А, тэр байна. Таны тэнд баана. Гэрийн нэгж. Одоо баригдчих. Чо яах вэ? Баригдчих. Баригдвал амттай чамаа амттай болгоод өгнө шүү дээ. Яах вэ? Баригдчих. Албаар өргөцсөн. Албаар өргөцсөн үү дээ саа? Албаа баригдсан. Хоёр дахь өдөр. Тэр хүүхэд зөвхөр ялцсан хүүхэд биш дээ. Анх 5 дахь өдөр хүртэл явчаад дандаа баригддаг ус гэсэн шүү. Одоо найд. Тэр цаах монхын битүүлт юм гэдэг нь тийм. Заа, мацаа. Энд доороо гөр гөрөө. За, энийг аваад бүгдээрээ авир үдчихлээ. Одоо нөгөө манхан нэгтлээд ирж байгааг нь хараа хаалсан заа. За. Тэр үрээд үлээ. Хөөе, миний хөө. Тугалт. Аа, та юм машин их хурааж өгчээд болох уу? За. Одоо надад. Даа. Би дээр юм хаалт. Чи тийм харахгүй. Би тийм албаар үлдээ. За, бүгдээрээ баригдахгүй өнөөдөр өдөг тоглоом жаахыг. Одоо дараа нь гэр сандлыг түлхээд унгая. Тэр шүүгэн дотор ороод нуудаж болчих шээ. Тэгээ нэг касаад. Шүүгэн дотор ваара унахчвал тэгээ дуусна. Тэгч алдаа гаргаад дим гэж зэрэгтэй. Зүгээр энийг аваад хитлээ. Буцаад оо. Шууд гүйсэн нөгөө зал. Тэр нэг хавх тавьсан байна. За албаар баригдхуу залуусаа. Хүү. Баригдхуу. Баригд өгтөн төрөө үйлчил хийгээд байгаа юм уу? Хийж байна. Одоо энэ зал тэгээ 50. Тавди устрал. Яг хүүхдүүд шууд дэмжлэхгүй байгаа. За, ий тэр ингээд хавах нь буруу тавих. Ингээд харалтаа 2 дахь өдөр дээр хамт тавьдаг байхгүй юм аа. Тийм шүү дээ. Уус би 2 дахь ээж баригдаж байгаа 2 дахь өдөр дээр авч байгаа юм. Хавах тавиад. За, би хавханд орж алга болсон юм билий гэдэг. Яг юудах юм бэ? Яас би дитор гом. Эм хурдл оо би ваартайгаа орчих. Би хамгийн гол нь одоо дөрөвсөлт ажиллах байхгүй яагаад гэдэг хаайд ирэхгүй атаарах чинь. Нөгөө цалууч. Эмэгэн гэрэний гэж эмэг сүг гэдгийг би ойлгосон. Энэ гэрэний охин нь нөгөө сүнс юм бэлээ. За яагаад байгаа юм бэ? Төсвөлд нь яа. Одоо бүгдээрээ бичлэгнээс түр галжгаад бичлэгнээс түр гарчгаад бүгдээрээ нөгөө гэрээ хэрхэн ялгахай үзэхүү. Бичлэгээ зугаад гоо. Шуу өөрөөр нь. Бичлэгнүүдээ энэ дээр тав. Яа чи зургийг даа. Үй би дандаа ватаага орж алдаа гаргаж байна. Яаж ингэ яахгүй шүү. Оо яг хат. За тусаа би айж харагтээ. Бүгдээр баригдсагай. Чи зөвхөн над руу харуулдаг юм гэж байгаа юм. Аа гээд байна. Тэгвэл шууд ингэж чааж байгаа юм байна. Одоо ахын энэ одоо бичлэг дундуур нь гараад ирэх юм. Энд чинь ямар тэнэг юм бэ? Энэ тавхан. Чипс хамгийн эрэлттэй байна. Харин чипс дүүрэн байсан гэтэл ийм боллоо. Ялангуяа амгаа Хой, татаа энэ бичлэгийг дуустал сүр үнэж байгаарэ. За, залуусаа энэ яагаад намайг тоглолт гээд байгаа юм бол?
Өө ярьчихлаа. Бид 10 долгаан ч юм уу. За 3 дугаар өдөр. Тас 5 сартай жолооч юм уу? За вар ман хаан уснаа. Ингээл. Удаа юм уу? Шүгэр гоод. Энд та одоо гуралсан. Шүгэр рүү орохоор тийм амира. Яаж ч нүхээр гарахгүй. Харагдахгүй юм. Харагдахгүй гэрний хийж байгаа нь харагдахгүй. Кола тэр дөрөв гэвэл тэгтээ хүүхдүүд ингээд ингэж үсэв гэсэн. Кола ууж байгаа нь харагдах юм бол үхэн. Өвөр гэрний хийж байгаа шиг. Гэрнийс хараагүй. Сонсголтой. Өвгөн өвгөн хараатай. Хараатай. Айн хараатай. Орон доогуур хардаг. Тэгээ сонсголгүй. Оо энэ мэг эмгэ ирэхгүй байноу эсвэл одоо ирж байгаа болов? Залуусаа. Ирж байгаа үгүй мэддэхгүй байна. Битгий юу ч юм аа танаасаа гараарай. Чи битгий хүн айлгаад л та. Дахиад нэг унгаад үзье. За, юу шидсэн ба шүү. Одоо авчиж ийм. Вар тэнд зоногцсон ч одоо тэр хаалганы адмаар үзээд ийм. За, бүгдээр вар авах боломжгүй болсон. Ширээ унахаас өөр аргагүй боллоо. Тэр нэнаач юм байна. Наагаад ээ наа. Залуусаа гэрний тоглосон буруу ээ. Ширээ унахлаа, зогслоо. Орон дээр орлоо. Би энэ тоглоом яагаад ингэж айд юм болоо? Дараа нь өвөөгийн тоглолт юм болоо? Үүтэй хамт өгдөг юм. Тэгвэл бүр зайвд та. Нэр бүр амрах уу? Чи юу яагаад анда над руу хараад байна? Бэрэг. Хай! Чи над руу харахгүй билээ чи. Чи амар эсгэ. Чи бэрэг чи. Хаа та чо аа тэ бүтэ төрлөө айл тамаг байх юм шиг байна сага хаа ингэвэл баригдахад илүү амархан баригдахад байна уу чи яаж надад өвтий харуулаа баригдаа өгсөн чи юм уу чи өвтий надад руу харуулаа залуусаа бүгдээрээ муухай дөрөвдөөр өдрлөө очлоо. Зөөний тавдугаар өдөр дахин өгөх юм бол тавдугаар өдөр. Үгүй дөрөвдөөр өдөр гэсэн чинь өгсөн сэрж шин. За за бүгдээрээ бичлэг ингээд дуусгасан дээр бололтой бүгдээрээ өгч гэж. Энд амархан гэдэг юм аа. Та яг нь явах уу гэж байна. Яа сод гэж хэлэхгүй юм. Үтгэрээ. Йоо. Яна бүр үгүй энэ улаан цус уцсан. Оцсон ч одоо дайг нь харж магадгүй өдөр өдрөөс. Ай харьяа тэгээд чи одоо над руу үтээ чиглэл дээ. Чүм хөөе одоо орон доогоор яаж баригдтыг нүх орон доогоор ингээд хилтдээ. Аа гэлийн амар үү танд юм ээ. Йоо булгаа цааша явж ихтэн би хаг. Эта картаа гарахгүй. Ата та гац. Тэ энэ дарангууд яг л үгүй. Тэр төчлөө юм уу? Тэ хүний дарга байх. Тэнд дарга хүмүүс яг л дуусах тэнд дарга хүмүүс болсон. Тэ өнөөдрийн бичлэг энэ үрэ дуус.